дөсгөлн төлөөлөгч. За би 2 дугаар сард хуралдахад ялангуяа үндэсний цэцэрлэгт хүрээлэнд бараг 40 орчим газар дээр нь бүтээн байгуулалтын асуудал яригдах ийм үед нийслэл Улаанбаатар хотын үндэсний их усүрийн хамгаалтын бүс дотор бүтээн байгуулалт болон хэдэн мянган хүн хүлээж авах ийм кампус байгуулнаа гэд орж ирж байхад маш тодорхой асуулт өгөөд саналыг хэлж ирсэн. Энэ аюулгүй байдлыг яаж хэн хангаж хэн толгоогоор хариуцах юм бэ? Тэгжиж би санал өгнө гэжсэн. Тэгээд эрхэм засаг дарга өргөн бариад нийслэлийн хурал шийдсэн гэд одоо бүр байгуулахаар орж ирж байгаа тийм ээ. За тэгээд өөрсдөө хариуцлага юм даана гэсэн энэ хотын дарга би дахиад протоколд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын гаргасан шийдвэрийнхаа хяналтан дээр бүгдээрээ хариуцлагатайгаар ажиллая шүү гэдгээ нийт төлөөлөгч нартай хэлье. Энэ хууль маш тодорхой байгаа шүү. COP17 бол олон сайд, олон гаднаас хүн ирэх юм аа гэд дундныхаа усан дээр юм байгуулчихдаг юм л да. Харин бараг 2 сая хүрж байгаа ард иргэдийнхээ аюулгүй байдлыг хамгаалах хууль нь 1-р байгаа шүү гэдгийг би дахин сануулж байгаад асуулт асууя. Өмнө нь бас олон улсын арга хэмжээ нийслэл байгуулад, зохион байгуулад орон нутгийн өмчт үйлдвэрийн газар байгуулчаад үйл ажиллагаа нь явж болохоо байгаад олон улсын байгууллага шаардлага тавиад нөгөөхөө өчнгөө болгоод дахиад компани байгуулж ирсэн. Энийг мэдж байгаа одоо аль пагч байна уу байхгүй юу? Зүүн өмнөд Азийн олон улсын залуучуудын наадам зохион байгуулахад энд мэдж байгаа хүмүүс зөндөл баг шиг байна. Дахиж одоо хурал дээр орж ирээд дахиад компани болгоод өгөөч гэдэг ийм асуудал яриад унах юм биш үсттэй. Нэгдүгээрт одоо орон нутгийн өмчийн үйлдвэрийн газар боллоо, аж ахуйн цоцолол гэж байна. Яг манай хууль тогтоомжоор энэ олон улсын байгууллагатай харьцах гэхээр ойлгодгүй юм байл шүү дээ. Манай энэ төрийн болон орон нутгийн өмчийн байгууллагуудын статусыг. Тэгээ манай өмчийн газар энэ дээр ямар одоо ойлголт өгж ийм одоо асуудал өргөн бариулж байгаа вэ? Тэгээ энийг анхаарч үзсэн өмнөх одоо болж исэн туршлага энтрээ мэдж байгаа хүн байна уу байхгүй? Бас баахан хүн өөрчлөгдөд мэдхээ болцсон уу? Гэхдээ би нэг юм асуусан юм аа. Өмнөх хурал дээр байгуулагдсан юугаа уцаад татан буулгаад компани болгосон байхгүй. Та нар зарим төлөөлөгч нар санаж байгаа бол зүүн Азийн спортын наадам гэдэг. Манайхтай нэг олон улсын байгууллага юм уу гадаадын байгууллага харьцаагаар манай энэ орон нутгийн өмчт үйлдвэрийн газар гэдэг энэ ерөөсөө статус нь хууль тогтоомжуудаар ойлгомжгүй болоод болохгүй байна гэж бид нар бүр гайхаад яг олон юм дээр гардаг л да. Тэгэхдээ яг ингээд 2 удаа хуралдаад дахиад аж ахуйн нэгжээ өөрчлөөд дахиад энэ процесс явдаг маш их хөрөнгө өргүү зарцуулагддаг гэдэг утгаар нь л асууж байгаа. Тийм одоо юм болох үедээ л гэж байгаа. Тэрийг судалсан ер нь хүн байна уу? За тодруулж асуулаа. Би 2 чуулганы хуралдаанд холбогдуулаад саналаа хэлж. Дахиад би тодтогод хэлчихье. Тийм ерөнхий үнэлгээ гарахаар бүр байшин барьчих магадгүй гэдэг юм та нарт тийм бүрэн ирэх байхгүй шүү гэдгийг би хатуу хэлье. Энэ хяналтыг тавьж байгаа байгууллага ч гэсэн энэ дээр зураг батлах байгууллага ч гэсэн энэ дээр анхаарах хэрэгтэй. Өнөөдөр ерөнхий архитектороор тодорхой зураг батлуулах байлгүй төрч байсан. Тийм учраас энэ 50 гаруй тэрбум төгрөг нийслэлээс хичнээнч төгрөг гарах юм. Лав бүр байшин бол барихгүй гэдэг амлалт авч иж
38 га дээр бүтээн байгуулалт, төр бүтээн байгуулалт хийнэ гэж амлалт авч иж зөвшөөрлөө гаргуулсан гэдгийг ч би дахиад сануулж. Тийм учраас та нар шаардлага тавьж, хүсэлтэд тавьж, зураг хийлгэж батлуулахдаа энэ шаардлагаасаа тэр бүр гэсэн үгээ авч хаяарай. Хоёрт нь би байгаль орчны яам өөрөө толгойлон манлайлж зохион байгуулчаад дүгнэлт гаргаж өгнө гэж хүлээж байгаа. Айгүй л бүр байшин байр гэд зуруулах нэг амьтныг шоронд оруулах юм болох үү те. Тэгэхээр энэ дээр манай нийслэлийн удирдлагууд маш анхааралтай баймаар байна. 38 га битгий хэл та нар санаж байгаа бол нэг байгууллага зүгээр нэг аж ахуйн нэгж хүүхдүүдэд зориулаад талбай байгуулъя гэхэд ард түмэн яаж уссан санаж байгаа үстэй. Оюун зүйл төлөөлөгч ямар байдалд оруулж ямар аимшигтайгаар бүлий хийжсэнийг та нар санаж байгаа байх. 38 га газар дээр бүтээн байгуулалт яваад ирэхээр ард түмэн ирээд зогсож штэ. Тэгэхэд нь би хамт зогсож байна гэдгийг би хэлье. Ундны усаараа тоглохгүй шүү. Тийм их хинт ч хямбугаант ч өнөөдөр үндсэн хууль болоо бос тойл тогтоомжд байхгүй. Тийм учраас энийг би анхааруулж хэлмээр байна. Хоёр дарга тогтоол гарахаас гадна тэмдэглэлээр тодорхой албан тушаалтнуудад ялангуяа засаг дарга ерөнхий архитектор хоёрт тэмдэглэлээр энэ чиглэлийг өгүүлэх гэсэн би санал гаргаж байна. Хурлаас энэ одоо зүйлдээ хууль тогтоомж бусад зүйлүүдэд анхаараарай гэсэн. За хоёрдугаарт хэрвээ үнэхээр одоо өмчийн газарт өөр саналгүй гэж байгаа бол би дахиад сануулчих. Болохоо байла хурал дээр орж иргэвэл компани болгоё гэд орж ирвэл бид нэр ахиж хилцэхгүй шүү. Амар төвшин дарга. Би асуулаа шүү. Хэрвээ өөрсдөө саналаа гаргаад дараагийн хурлаар оруулъя барь гэж хоошин татахгүй л гэж байгаа бол одоо энэгээр нь батлаад явлаа штэ. Тэгээд дараа нь одоо нэг нь ичээд нэг нь одоо уурлах юм болох вэ? Энэ төлөөлөгч нар ч одоо тоглоом биш шүү дээ. Яг өмнө нь энэ кейс болж ирсэн. Саяхан хурлаар санаж байгаа бол оны өмнө ч үлээ төмөр төмөд төлөөлөгч туузын дарга нь байсан юм а гэд татан буулгаж өгөөч гэд буулгуулж ирсэн шүү дээ. Нөгөө Зүүн Азийн спортын. Яагаад тэгэхээр үйл ажиллагаа хуулийн дагуу олон улсын байгууллагууд стандартаа тавингууд үйл ажиллагаагаа явуулж чадгаа байсан гэж байгаа. Дахиад боо юм төлөөлөгч нар гайхал оруулах баталж ирсэн ийм л процессыг мэдж байгаа юм байна уу л гэж тодруулсан уу л гэж байгаа. Эн чин тоглоом биш шүү дээ. 50 тэрбум төгрөг улсаас гадаадаас хичнээнч төгрөгийг. Энэ том хурлын үйл ажиллагааг авч явах байгууллага маань өөр статусын хувьд ойлгомжгүй байж болохгүй л гэдэг үднээс би тодруулж байгаа шүү. Үндэсний хорооны ажлын албаны үүднээс бодоод байна л да. Яг амьдрал дээр наадах чи яг төсөвт байгуулга байхгүй. Улсын төсөвт батлагдсан мөнгийг тань руу шилжүүлэхгүй. Байгууллагатлаа гэж бодох. Засаг дарга руу шилжүүлнэ. Дахиад засаг дарга нэг байгууллага руу шилжүүлнэ. Дахиад худалдаа авах ажиллагаа явагдана. Ингээд би ийм 10 төрлийн ажил хийх гээд байгаа юм уу? Арай өөр юм хийх гээд байгаа юм уу? Зорилгоо та нар мэдж байгаа хүн юу нь байна уу л гэж асуугаад байна шүү дээ. За тэгээд санал хураалгах гормын саналаа гаргахыг дараах. Одоо төлөөлөгчдөөс тэгээ хуулийн хэлцээс тэгээд өөр тайлбар тавих хүн байхгүй шүү дээ. Амгалан дарга өөр хариулах хүн байгаа юм. Үнэнбат дарга тайлбар байгаа юм. За гормын санал. Төлөөлөгчдийн гаргасан саналыг бол бүгдийг нэгтгэхэд амар түвшин дарга, ажлын хэсэг, ажлын албар бол бүх мэдээллийг өргүүлнэ. Гормын санал. За одоо яг санал хураалгах гормын санал руу гоо. Бат Баясгалан дарга, Бат цогт төлөөлөгч.
Бат Баясгалан даргын микрофоныг өгөөрэй. Бат Баясгалан дарга. За асуулт асуулаа. Тэгээд үнэхээр хариултагч хүн алга байна. Тэгээ санал гарах чинь арай өөр минуттай байгаа л үү. Нэгдүгээрт би ийм байдалтай ер нь хуралдаа дудлаа л да. Мэддэг хүн байхгүй, өргөн барьсан хүн нь ойлгохгүй, өөр хүн мэддэг хүн байна гэхээр өөр юм яриа өвчтэй. Тэгээд засаг даргаас асууя гэхээр дээрээс өөр өгсөн гэж нэг нь хариулдаг. Үндэсний хороо шийдээд бид нар хүчээр ажилдаг бол бид нар энд суух ямар ч хэрэг байхгүй шүү дээ. Тэгээд бид нарыг дандаа хууль зөрчих юм уу, ийм юм руу ингэж түлхэж бүгдээрээ доошоо харж агаад нэг олон хороо шийддэг ийм байдалтай баймааргүй байна. Нэгдүгээрт. Амар түвшин дарга маш хариуцлагатайгаар дараагийн хуралд энэ асуудлуудаа хоорондоо тэр өмнөх болсон явдлуудаа ядаж судалж агаад орж ирмээр байна. Тэгэхээр миний гаргаж байгаа санал бол энэ хууль эрх зүйн асуудлаа эцэлж агаад тайлбар бичгтээ хурлын даргад тайлбар бичгээ өнөөдрийн асуусан асуултаа ирүүлж агаад дараагийн хурал болтол хойшлуулъя гэсэн ийм одоо саналыг гаргаж байна.